Нийтийн дүүчдийн нэгдсэн холбоо үзүүлж байна. Хиймэр 21 тоглолт. Шилдэг 21 уран бүтээлч, шилдэг 21 морины дүү. Хүлэг өвшөөж уяа тойрхон Монгол хиймэр. Хүүхэд гин голж уяаж баясгах Монгол хиймэр. Ардын дундаа мөрдөөдүүлэх Монгол хиймэр. Асрын өмнө айргаар медалгах Монгол хиймэр. Хүлэг мөрдийн дуунаас бүрдсэн хиймэр 21 тоглолт 2021 оны 3-р сарын 17-18-нд 20 цагаас дэдэш 900 Unilife 88-р сугаар шоу дамжуулна. Мөрдөн Монгол төм нийгмийн хүлэг мөрдийн босоо цагаан хиймэр өнөд ивээх болтугай.